эхлэгч байгаа энэ цаг үед Хинтэн аймгийн Баян Адрах сумын хүүхэд багчууд дулаахан тохилог дотор байранд амьдарч сурах боломж бүрдсэн байна. Тодруулах юм бол Баян Адрах суманд 100 хүүхдийн багтаамжтай дотор байр ашиглалтад орлоо. Мөн Баян Адрах суманд 75 хүүхдийн багтаамжтай цэцэрлэгийн өргөтгөл ашиглалтад оржээ. Хинтэн аймгийн Баян Адрах сумын ерөнхий боловсролын сурагч Наран Гарвингийн сумын төвөөсөө 50 км зайтай байдаг. Хуучин дотор байранд 50 хүүхэд л авах хүчин чадалтай байсан болохоор дотор байранд амжиж ороагүй үед сургууль завсардах байдал үүсэж байсныг ярьж байна. Өмнө нь бол бид нэг дотор байранд бүртгүүлэхдээ хэд хоногийн өмнөөс очролж ихс дугаар номерыг авч ийж бүртгүүлдэг байсан. Дотор байр байхгүй гэр бүл нь мал хардаг байхад бол нөгөө байхаа байхгүй сургуулиас шөлөөлөгдөх хэмжээний байдаг байсан. Баян Адрах суманд улсын төсвийн 1.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар стандартад нэгцэн 100 хүүхдийн дотор байр ашиглалтанд орлоо. Дотор байрны нэг өрөөнд 4 хүүхэд байрлаж, тогтоо орчинд амьдрах боломж бүрдэж байна. Ашиглалтын хугацаа дуусаад 30 гаруй жил болсны дараа эмжилтийн хүү одоо 100 хүүхдийн хүчин чадалтай дотор байрны байрлал ашиглалтанд орж байгаа юм аа. Одоо яг л сүүлийн үеийн дотор байрны яг стандартын дагуу нэг одоо тасгад 4 хүүхэд байх хэвчтэй. Ер нь бүхэл нормын дагуу хөрслийн мөрөгшөлтэй хүүхэд мөн эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийн дүүш тусдаа гар угаах 0 тусдаа ингээл бүх зүйл нь стандартын дагуу байрхсан мэт сайхан байр болсон. Ер нь бол хөдөө орон нутгаар баг анхдагч авах гэж би бодоод байгаа. Мөн Баян Адрах суманд 75 хүүхдийн багтаамжтай цэцэрлэгийн өргөтгөл ашиглалтанд орсон юм а. Цэцэрлэгийн багтаамж муу бүх хүүхдүүдэд цэцэрлэгт хамруулж чадахгүй үед 4 гэр цэцэрлэгт 50 гаруй хүүхэд авдаг байсан. Одоо энэ байдал өөрчлөгдөж сумын төвийн 150 хүүхэд тохилог орчинд суралцах боломж бүрдэж байна. Өртгөлийн барилгатаа уснаар гадаа гэрч судаг гэсэн хүүхдүүд маань юм дотор сайхан тогтоо орчинд суралцах. Мөн дээр нь тогтоо орчинд бийцэх одоо тийм хүүхэд сурах тэр мөн сайхан одоо ямар л таатай орчин байдаг энэ бүхэн бүрдэж байна л да. Хөдөө хөгжүүлэхгүйгээр бид нар хотод хичнээн дотор нэмээд хичнээн одоо хөдөө рүү явах гэж урайллаа гэдэг энэ одоо асуудлыг шийдэх боломжгүй. Тэгэхээр бид нар бүсийн нэмэгдэлтэй байх хэрэгтэй. Одоо жишээл малчтын хүүхдүүд сумандаа одоо жишээл сайхан амьдрах нөхцөл боломж бас бүрдэх хэрэгтэй. Одоо Баян Адрахын хувьд бол одоо эрүүл мэндийн өргөтгөлийн асуудал шийдэгдээд цаг тохиромжийн асуудал ингээд шийдэгдэж бол үндсэндээ 100% одоо төрийн үйлчлэгийг үзүүлэх бүх системүүд одоо бүрэн боллоо гэж үзэж байгаа бас нэг сон болж байна. Дээд үзсэн болоод одоо нийгэм соёлын ийм томоохон хөрөнгө оруулалттай ажлууд хийгдэж байгаа. Тэгээ өнөөдөр одоо манай Баян Адрах сум гэхэд бас соёлын төв барьж ирсэн. Одоо энэ 75 хүүхдийн цэцэрлэгийн өргөтгөл тэгээд одоо эмнэлгийн өргөтгөл гэдэг юм томоохон одоо бүтээн байгуулалтын ийм ажлуудыг хийж байгаа. Сумын төвүүдийг хөгжүүлж чадвал хотын төлөвлөрөл нүүдлийг зогсоом гэсэн юм. Хинтэн аймгийг түүхэн аялал жуулчлалын бүс болгон хөгжүүлэх зорилгоор томоохон бүтээн байгуулалт өрнөж байна. За энэ хүү Хинтэн аймгийн Баян Адрах сум шин цэцэрлэгийн өргөтгөлөө одоо барьж байгуулж ашиглалтанд оруулсан бол Хөсгөл аймгийн Чандмын өндөр сум мөн адил шин цэцэрлэгийн байртай боллоо. Чандмын өндөр сум цэцэрлэгийн нэгдсэн байргүй 4 тусдаа барилгад үйл ажиллагаагаа явуулдаг байсан юм байна.